Hi guys, өнөөдөр болохоор би нэг юм бодсон байхгүй юу? Цагаан сараар цуглуулсан бэлгээ та хэдэд харуулмаар санагдсан. Тэгээд харуулъя. Энийг бол бэлгэнд өгөөгүй л дээ. Энийг манай ээж өгч байсан. Бүр жил гаруйн өмнө л өгч байсан. Тэгээ энийг бол тэгээ яаж хийдв? Бэлгэндээ оруулчихъя. Тэгээд энд болохоор ийм цүнх байгаа, аймар гоё зөөлхөн цүнх. Гэхдээ би жоохон көрөөмөд дургүй л даа. Гэхдээ яг хүн өгсөн чинь одоо голохгүй шүү дээ. Ингээд ийм товчтой. Энэ дотор нь усаа идсэн. Бас гоё юм их юм. Аймар гоё зөөлхөн. За, би энийг бол цүнх уг нь бол би энийг цүнх гэж бодсон юм за юу. Тэгсэн чинь аймар хөөрхөн хүмүүжил болдог юм билээ энийгээр. Би тэгээд бол хамгийн сүүлд харуулъя за юу. За, би тэр энэ би нэг тогтооцсон байсан. За, энд болвол аварга том чимдам цүнх байгаа. Чимдам юм уу, цүнх юм уу, сайн л мэдэхгүй л юм. Гэхдээ аймар гоё байгаа. Манай эмээ өгсөн байгаа бэлгэнд. За, энэ дотор ингээд одоо энэ хог идэж байгаа. Яа. За, ийм гоё хөөрхөн цам цагаан тэгээ чихсэн юм уу? Уучлаарай. Өнөөд хийгээд тэгээ миний толгойн гоёл, тэгээ энийг бас гоё үнэртэй бас өгсөн заа аймар гоё. Би зөндөө баярлаж байгаа. Аймар гоё. За, тодорхой тайлбар харуулъя дөө чимдаан цүнхнийхаа. За, нэг иймэрхүү энэ ийм чимдаан аймар гоё. Эний нөгөө чимдаан аварга том чимдаан байдаг штэ. Чимдаанныхаа дээр нь ингээд тавьж байвал гоё л юм байна лээ. Өө, би цамцаа хийх мартсан ба штэ. За, тийм хүү гоё идлээ. Би бас оноо өгөө явъя гэж бодоод байгаа байхгүй юу? Тэгэхээр би оноо өгч явна. За. Энд болвол 10-аас 10 аймар гоё, надад аймар гоё санагдсан. Таалагдсан. Энэ бол маш гоё зөөлхөн байсан болохоор бас ийм хөрөн чихтэй байсан болохоор 10-аас 10 гоё сон. За, энэ бол маш гоё дийрлэхэд эвтэйхэн. За, би төгсөлд бол дэлгэж харуулъя за юу. 10-аас 10 тийм саний нохойтой юун дотор. Энд бол нэг хаж 10-аас 10. За, би нөгөөдхөө дэлгэж харуулъя. Энийг одоо дэлгэж харуулъя. За, энийгээр ингээл шууд хүмжил. Амар гоё үстэй. Ингээл иймэрхүү. Тэгээ энэ хэд нь бол нийлсэн байдаг юм билээ. Аймар хөөрхөн таалагдсан. За, баяртай.